Энэ Юнтан сайтыг бас мактэй гэж бодож байгаа маа. Ер нь энэ түүхийн биржийг байгуулах энэ асуудал бол их амаргүй асуудал. Сайт дарга нар гоё ярддаг, амар оолалаад өгдөг. А үнэн хэрэг дээр энэ үг ингэж ил тод болгож зарах тухайн асуудал дээр санаачлаг гаргадгүй. Ярчдаг, тэгээ хийдгүй. А Юнтан сайт бол энэ биржийн одоо хуулийг оруулж ирж байгаад бол үнэхээр талархаж байна, бас баяр хөргмөр байна. Тэгээ энийг ажил болгохоос л гэж хүсэж байгаа. Ягаад гэвэл энэ нүүрсэн дээр жижиг жижиг дүнтэй, жижиг жижиг хэмжээтэй маш олон гэрээ байгаа шүү дээ. Бөөнөрн зарчвал илүү үнэтэй. А жижиглээ заарвал тэр зарж байгаа хүнд ашигтай. Карманд нордог мөнгө. Энэ бол одоо нууц биш, одоо бодтой болж байгаа үйл явдал. Үүнийг таслан зогсоо. Үүнийг ил тод болгоё гэд оруулж ирж байгаад бол би бол их зөв зөвтэй юм болж байна. Энийг бол бид нэр яаралтай дэмжиж гаргаж батлах ёстой. Одоо хуулиудын нэгэ гэж ярьж байгаа. Одоо сэм яриад сэмхэн тохирчихсан тэр үн бол асуудалтай л байна. Одоо тэгвэл харин өрсөлдөөн ороод ил тод болоод ингэсэн үн бол зөв зөвтэй зүйлээ. Тийм учраас би энэ их зөв зөвтэй асуудал орж иржээ. Юнтан сайд түүний одоо хамт олонд бол талархал илэрхийлмээр байна. Асуулт байна. Эхний асуулт. Яагаад хөдөө чухам биржтэй хамт явуулж болохгүй байгаа юм? Та нар яагаад хөдөө чухам биржтэй явахгүй гэж бодсон үндэслэл юу вэ? Одоо хөдөө чухам бирж нэг сайн ажиллаад байгаа чим алга л да. Тийм учраас муу зүйл дээр очиж нааж унгааж ирснээс тустай явчихвал баг илүү амар болов гэж бодсон уу? Миний тэр бодол нэг. Хоёрдугаарт нь манайх нь манай компаниуд ч бас том компаниуд болчлоо шүү дээ. Энэ компаниуд бүтээгдэхүүнээ гадаадын бирж дээр зарж болох уу? Зар гэдгийг нь шаардвал яадгийн хэрнэ. Манайх заавал одоо дотооддоо явахгүй бол гадаадтаа бирж дээр зарж зархан би энэ дэр хамгийн гол нь өрсөлдөөн оруулж ил тод болгож үнийн дээш өсгөх гэдэг байгаа байхгүй. Нэгэнтэл төрийн юм чинь тэр эргээд татвар эднэрэж тооцоход нь амар болов гэж бодож байгаа. За дараагийн нэг зүйл хэлэх гэсэн зүйл бол энэ төрүүн давасрын гишүүн бас нэлээд хүндсэн. Тэр хувийн хвшлийнхнийг яах вэ гэж. Одоо л ер нь бүтээгдэхүүний хоёр үнээр зараад байгаа зүйл байгаа гэдэг яриа байгаа. Татвар гайлийнхын дүзүүлэх зорилттой үнэтэй нэг гэрээ. Дараагийнх нь яг жинхэнэ зах зээлийнхаа хилцээ тохирчсон. Тэр нь гадаадад мөнгө нэлдэж явах зорилттой ийм одоо 8 яваад байдаг гэж байдаг. Тэгэхээр энэ бүгдийг л одоо хаах юм зорилттой зүйл бол энэ пиржээ. Одоо сэмхэн тохироод сэм үн яриад явчихсан тэм зүйлүүдийг зогсоох нь ганц боломж нь энэ бирж. Тэм учраас дэлхийн нийт таяр энэ бирж дээр явж байгаа байгаал та. Тэгэд commodity exchange за энэ хараад тахтал хөдөө чухам бараа бүтээгдэхүүн түгээд уул урхан бүтээгдэхүүн ир нэг газар зарагдаад байгаа шүү. Хин хин дийлэн хин. Ягаад гэвэл тус тустай бирж үйлдэлд ажиллах хүчин мэрэгчлэлтэй боловсон хүчин гэл олон олон асуудлууд байгаад байгаа шүү. Тэгэхээр энэ зүг рүү нь ягаад явуулаагүй юм бэ гэдгийг л ийм асуулт байна. Манад байгаа хөдөө аж ахуйн бирж бол илүүтэйгээр дотооддоо шиг сарилж байгаа болоод байгаа. Ер нь дотоодын энэ түүхийн за гадагшаа гэх юм бол ноолор дээр нэг тийм сертификат гаргаж өгөл нэг үндсэн үйл ажиллагаа тэмцэрхүү байдалтай л явдаг юм билэ. За мэдээж хэрэг одоо энэ асуудал бол бас засгийн түвшинд яригдсан. За яг манай ажлын хэсгийн төвшөнд одоо бид нэр хуулийн үед бол анх нэг хэсэг бол бид нар хамтарч бас хөдөө аж ахуйн бирждээ бас ярилцсан энэ асуудал дээр. Ерөөсө болохгүй юм байхгүй. Яг хурлаатар гүшний хэлдгээр бол ер нь анхны биржүүд үүсэн бий болсон нөхцөлд нь дандаа хөдөө аж ахуйн чиглэлээр үүссэн байдаг. Чикагогийн бирж адилхан ер нь бол дандаа одоо энтикийн гол гол том биржүүч гэсэнтэй бүгд л тэгээд сүүл рүүгээ энэ одоо метал одоо орж ирээд ингээд нэгдсэн байгаад байдаг. Манад бол энэ хоёр нэгдээд явхад бол ерөөсө болохгүй юм байхгүй. Биднээсээ зүгээс бол эсрэг зүйлч байхгүй энэ дэр. А хуулийнхаа төслийг бол нэг хэсэг зэрэг оруулж ирэх гэж бүртлээ одоо ярилцж байсан. Тэгээд хөдөө аж ахуйн яам нь болохоор арай болоогүй л байгаа юм шиг байна. Бид нар бол ямар ч тохиолдолд бол энэ дээр бол эсрэг бол зүйл байхгүй. За хөрөнгийн бирж дэхээсээ илүү хөдөө аж ахуйн бирж дэх нийлэх нь бол илүү боломжтой.
Ягаад гэвэл угаасаа л яг нөгөө commodity exchange бол аль аль нь ороо явдаг учраас бол энэ бол боломжтой зүйлээ. Ер нь бол яонд бол цаашдаа хөгжлийн явцад нэгдэх боломж бол бүр нээлттэй байж байгаа гэж үзэж байгаа зарчмын хувьд бол. Биржийн энэ бүтцэд байх ёстой нэг одоо заашгүй алба бол энэ үнийн судалгаа хийх, үнийг тогтоох бенчмарк гэж ярьдаг биднес бол альва бирж дээр байдаг одоо зах зээлийн үнийг тогтоох тийм одоо алба заашгүй байна. Энэ болохоор л одоо дэлхийн бүх биржүүд дээр үн ямар шоу байдлаар тогтож байгаа гэдгийг тогтооно. Гэхдээ бид нар бол өнөөдөр жишээ жишг үн гэдэг айхтра хэрүүл маргаан дагуулсан асуудал байдаг. Энэ яаж тогтдог вэ гэвэл өнөөдөр манай их компаниуд хил дээр бонтер өрж өгч чадахгүй байгаа. Зарим компани хил дээр өрж өгдөг. Гэтэл хилээс дахиад цаашаа хятадын нутгаар өчнөө километрийн цаана хол байдаг. Далайн бонтуудын үнийг зарлаад байдаг. Үүнээсээ болоод энэ аж ахуй нэгжийн ашигт ажиллагааны төвшин төртөл нөлөөлөх хэмжээнд хүрсэн байдаг энэ асуудал. Тэгэхээр бид нар бол минимум одоо асуудал бол Монгол улстай хил залгаа. Жишээ нүүрсэн дээр бол ганц мод. Өнөөдөр бол уурхан амар зарж байна шүү дээ. Энэ бол маш алдагдaltaа. Тэгэхээр бид нар бол минимум бол ганц модны бомт, цэхээгийн бомт хоёр бол нүүрсэн дээр. За одоо төмрийн өдөр дээр яагаад өмнө нь энийг хийгээгүй вэ гэдэг сонир асуулт байгаа байхгүй юу? Өнөөдрийг хүртэл яагаад бид ийм юмар яваад ирсэн бэ гэдэг. Их сонир асуулт байгаа.